Үгүй яа амар үгүй юм байна. Нэг юмаа хийсэн юм шиг санагдаад. Ингэж орж ирсэн нөгөө бичлэг хийгээгүй амар удсан юм шиг санагдаад тэгээд өнөөдөр ингээд нэг эхлүүлж хөтлөж бодлоо. Өнгөрсөн 7 оны амралтын өдрүүдээр бичлэгээ хийгээгүй болохоор өнөөдөр яг хийх ёстой ч гэж бодож амиг хийхгүй л байна л та. Зураг бичлэг хиймээр санагдсан болохоор одоо цаг дөнгөж 1:20 болж байна уу? Би гэртээ орж ирээд айгүй нэг гоё баярлалаа штэ юм. Ажилман гэртээ маань үнэхээр л яхан байдагт амар баярлж байна. Өвөл л илүү гоё байх гэж бодож байна. За. Өнөөдөр болохоор ингийн хаал хийж идэнэ. Хаал нэмэх байгаа. Бэлэн байгаа гэх юм уу? Гисгээл болоо. Тэгээд хувцснуудаа янзлах хэрэгтэй байгаа. Амралтын өдрөөр нь яг янзлж амжаагүй. Тэгэхээр гой хувцснуудаа өмсөж үзээд тэг ингээ хувцаа имлээ. Хажуугаар нь хоолоо хий гэж бодож байна. Тэгээд надад бас нэг юм гой хувцснуудаа өмсөж үзээд загвар үзүүлэх нэг тийм бичлэг хийвэл бас амар гоё санагдчихсан юм л та. Тэгээ өнөөдөр хийчихье. За өнөөдрийн маань лук бол нэг юм байгаа. Энд бүр харагдаж байгаа л. Яг би үндэ жоохон шай заяа. Би шай гэдэг нь амар ичсэн гэдэг утгаар шүү. Муухай байдлаар ичих би зүгээр нэг юм. Яагаад гэвэл энэ цамц надад амар таалагдсан байхгүй юу? Би юу нэг иймэрхүү цамцны өмсөж байгаагүй. Тэгээд артал нь амар гоё юм байхгүй юу? Яг би нүг иймэрхүү юмны хүмүүс үзэж байгааг болохоор шинэ ингээд төрлийн хувцас өмсөж үзээд тэгээд нэг юм өөртөө жоохон зөрөгтэй байхыг хүссэн өдөр байгаамаа. Тэгээд дээгүүрээ цагаан өмссөн үедээ гоё цагаан мартин өмсчихдээ надад ингээд юм гоё хосолж байгаа юм шиг санагддаг болохоор тэгээд энэ хувцалт маань л өндөө надад л таалагдсан. Надад л гоё байгаалаа өмсдөг билээ ер нь би хувцснуудаа. За тэгээд одоо өрөө рүүгээ ороод ерөнхий яг хувцсны маань хэсэг бол яг муухай байгаа гэлээ. Хувцснуудаа гоё өмсч үзэнгээ сайн сайхан бас ярив те. Зүг бай. Энэ одоо ингээд бараг ингээд нөгөө левчгүй өмсвөл 100 сая амар гоё юм шиг надад санагдлаа. Эсвэл ингээд дотроо ингээд нөгөө цагаан топ моптой өмсвөл илүү зүгээр юм болов. За камера дээш тавьчих уу? Тэгвэл арай зөв юм. За тэгээд өнөөдөр чинь бол шинэ 7 оны эхлэл болсон өдөр байна шүү дээ. Яа төрийн гिचхий. За хөшиг маань л угаасаа ингээд байж тээ. За нэг камера тэнгүүд энэ цамд бол ер нь л амар кул заяа. Тэг харагдсан тест. Яг уу дараа нь би гоё өөр юун дээр өмсөж болох гэдэг бол бодож байна. Давар аян гоё барин юу хүмүүн дээр л амар кул харагдах юм байна. За хувцснуудаа салхаас өмнө би ингээд 10 жил нэлтэй амар юм спортлог хувцалдаг охин байлаа. Ер нь амар чөлөөт хувцас өмсдөг. Нэг их тийм юу хүмүүс өмсгөнэ. Жохон том болол өмссөн болохоос ер нь амар юм жоох иршүүдх охин байсан. Тэгээд нэг жохон хатман вайптэй. Юм жохон салаан дарамаар тухайн үед нэг жохон юу байсан л да. Тэр нь амар юм чухал юм шиг санагддаг байлаа. Одоо ч юм бол амар юу аа штэ. Эмхтэлэг гэрэл гарч ирлээ гэхгүй юу. Эмхтэлэг болсон санагддаг. За би сая өчтөр нэг амралтын өдрөөр юу аасан юм аа. Энэ ногоон өнгийн тэрко тэгээд одоо ийм одоо гидрэл гэх юм да тий. Ингээд цагаан хар өнгөтэй гидр авсан. Тэгээ энэ дээрээ ингэсэн ш гоё юм шүү. Энд дээр бүр ингэвэл амар юм шүү.
Маргааш өмсөх яг маргааш өмсөх хувцсныхаа лукийг бүрдүүлээ. Маргааш бас ер нь юу байгаа их чухал өдрүүд юм нэг байгаа. Тэгэхээр та бүхэн мэдээгүй л хальтаа ер нь бидэд нөгөө нэг Номин холдингийн маркетингийн нийт багаараа дотроо хуваагдаад бас ингээд нөгөө тэмцээн уралдаанд ороо яваад байгаа. Тэгэнгүүт нэг бүтээгдэхүүн сонгож аваад тэрийг жоохон таниулах маягаар контент хийгээд давхар онлайн болон одоо байгууллагын дотоод журмын тийм бичгийн шалгалтууд өгсөн байгаа. Одоо тиймэрхүү уралдааны маань маргааш бол нөгөө сүүлийн өдөр нь ахгүй юу. Тэгэхээр бас жоохон ач холбогдол өгч чинь өөртөө бас гоё хөөрхөн харагдаж явъя гэж бодож байна. Яг би өнөөдөр өгнө нэг юмсыг гэж бодсон. Тэгээд ер нь аль бас яг нөгөө бодож гоё амжаагүй учраас одоо яг бүрдүүлж үзэж өмсөж үзэдгийг энэ 7 хоног гоё дулаахан байх учраас бас гоё дулаан тэгээд өөртөө гоё ганган гэхдээ тухтай байдлаар энэ 7 хоног юм бол хувцлаа. За энийгээ би харин бодвол надад нөгөө нэг юу байна л та. Нэг ийм юу бүг байгаа. Бэж өнгөтэй тэрэн дээрээ ногоонцгоо өмсөд энэ цагаан гидрээ зүгээд хад битэмгтэй дээгүүрээ хараа яах вэ гэж бодож байна. За нэг юм сольж үзчихээ тэгээд харуулъя. Тэгэхгүй бол бас хамаагүй нөгөө юм уугаа харуулаа. Шилдэм ногооноо тэгэх бас зэрэгдэг байна. Саяны ярьсан лукерэ бодох юм бол доогоороо бол тэгээд хувцалчлаа. Энэ цамцаар маргааш дахиад өмсчүүл яадаг бол энэний маяг бүхэндээ маань гоё тохирч шиг надад санагдчихээн. Одоо тэгэнгүүт миний нүуний артаа нэг зангидах хэвээр байна. Тэр зангидаад. Нүхий юбуг тэрконы өнгө тэгээд цагаан гидр маань бол амар хөөрхөн л байна. Ингээд цагаан дээгүүрээ цагаан юмтай байвал илүү гоё хосол харагдах юм шиг санагдлаа шүү дээ. Энэ цамцаа өнөөдөр яар өмссөн болгоор дахин өмсгөө жоохон онцгүй боллоо. Тэгээд энийг нь жоохон ингээд дээгүүр ингэж татчихсан. Тэ яг иймэрхүү болж байна. Яг би доотлохоо бол ер нь л өөрчлөе гэж нэг бодохгүй байна. Тэгээд бас хөөрхөн санагдаж байна уу маань. Дээгүүрхээ харин яаж өөрчилж болох вэ? Дээгүүрхээ л өөрчлөх юм байна л та. Дагуураа л ингээ очил гоё байна. Одоо өөрт маань илүү тухтай байна гэх юм уу? Тэрхүүний өнгө бас гоё юм аа. Гидэр нь бас дулаахан. Бас хамаагүй нөгөө дагуураа ингээ явж болохгүй байгаа юм аа. За дээгүүрээ юу өмсвэ? Та үнийг ийм цагаан байгаа л та. Энэ маань болох юм болов уу? Энэ маань бүр хөөрхөн үү? Энэ өмсөж үү? Энэ гоё байвал тэгээ цагаан авсалч шүү дээ. Яа нэг үзнэ. Би юу нэг бодохдоо ихэнх хүн цагаан амар гоё зөгтөг юм шиг надад санагдаад. Ингээд тэгээ цайвар царайтай хүнд бол бүр царайг нь гоё тод харагдуулаад жоохон бордоо исэн ч гэсэн ер нь бол нөгөө нэг гоё цайвар харагдуулчих чаддаг юм шиг цагаан өнгө ер нь санагддаг шүү. Энийг гоё ингээд сайн хадгалаад хаагаад үчирлэхгүй шүү. Oh, actually this one энэ баг лагаад байгаа шүү. Амар энийг гоё эндүүдээ тэгээд ингээд өсчлээж байна. Надад би яг өмнө энэ хоёрыг ингэж бол өмсөжсэн. Дагуураа нөгөө цагаан ингээ хосолчоор гоё харагдаж байгаа юм байна л та тий. Тэгээд гадуураа дулаахан
Энийг өмсгөөр нах уу? Ер нь бол би энэ хар гуйгаа бол амар их өмсдөн л дөө. Яг их өмсдөг бишэнгүүл энийг өмсч болчихно тий. Өнөөдөр өмссөн шар гуйгаа маань бас ер нь зүгээр л тий. За бас яах вэ? Нэг бас муухай л биш байна тий. Тийм ээ. Өөрөөсөө л ярьсан. За яах. Ерөнхий бол ингээд сонгохгүй гэж бодлоо. Цүнхэн дээр харин би энэ цүнхээ өөрөө амар удаж байгаа. Иман их гоё шүү. Энийг өөрчил яах вэ? Амар бүх юм шүү. Надаа амар гоё. Би 25 мавтай хичээг шамар жоох 10 жилийн охин шиг харагдаад нүггүй юу. Тэгээ санагдаад тах юм. Гэтэ амар хөөрхөн. Надад бол амар гоё байна. Дээгүүрээ өмсөх юм харин яг ууг нь бол энэ жакет яг нөгөө энэ бүхтэй маань хослоо л доо. Тэгэхэд өмсчүүл бүр гоё юм болоо. Өглөө харин хэр даадаг бол гэж бодож байна. Actually бараг энэ алаад юм шүү. Тэгээд халууз бол энийгээ тайлж шít те. Яг бүр дааруул өглөө хар гүрт гэдэг юм өмсчлөө. Тэгээд ингээ өчлөө юм бол. За бараг ингэсгэл явчих шүү дээ. Тэгээд юм нь бол маргаашны хувцас бол сонгочлоо. Ингээл өвчдөө. Ер нь цагаан хүн надад гоё зөгтдөг би санагддаг. Тэгээ өглөө үсээ ингээ хоёр шүлжээд тэгээ задгаа тавьчихсан бас зөгтөе. Тэгэхээр нэг тиймэрхүү байдлаар хувцалчаад өө. Энэ гидер маань амар хөөрхөн байна. Тэрконы өнгө болохоор нэг юм жоохон содон байгаалахаар тэгээ шилэн болохоор бас гоё маань харагдав. Надаа ер нь бол санагдчихээн. Энэ хар маань дараа нь хар топн дээрээ энийгээ нэг гоё юм зэвүүн байдлаар хувцлаж үзнэ. За. Хувцас ер нь бол өнөөдөртөө ингээл маргаашийнхаа лүгийг сонгосон байдлаар л бичлэгээ хийгээд болчихъя. Яг уу бүр нөгөөний дараа нэг амар их цаг гаргаж хувцснуудаа гоё өмсөд юм жоохон ганган бичлэг хий гэж бодлоо. Өнөөдөртөө л яг нэг цэвэрлэх юм маань их байгаа болохоор нэг их цаг алдахгүйгээр хажуугаар нь хоолоо хийх болохоор хоолоо хийнгээ гэрийн ажлуудыг бас багаар хийгээд 5-аас өмнө ер нь л гэрээний гоё цэвэрлээд дуусгачмаар байна. Тэгээд амралтын өдрийг би нэг амарч гоё 50 өнгөрөмөр байгаа. Тэхийн тулд өнөөдрөөс багаар юмаа хувааж цэвэрлэх зорилго бодол байна. Тэгээд яг уу яач хоолоо хийчихэд гоё нүүр амаа цэвэрлчихэд орой бичлээ өргөдлөөж хэмээр санагдвал би хийгээд хийхгүй бол яг ерөөхдөө энэ хүргээд дуусгачих. Гэхдээ ингэж хийх надад амар гоё байлаа. Бичлэг маань үзэж байгаа танд их баярлалаа. Цаг гаргаад би ер нь үзэж байгаа хүмүүстээ аяг хүргэлж талархаж байна. Баярлалаа. Хэний үзэхгүйсэн ч би өөр үзчихтэй мөө гэх. За баярлалаа. Баяртай сайхан дээрээ. Мөчтөн на бо